За өмнө нь манай улс бүгд нарын хятад ард устай сайн хуршийн харилцан түншлэлтэй байсан юм а. Тэгвэл ерөнхий сайдын энэ удаагийн айлчлалаар харилцааг дээд түвшинд хүргэж эстрагийн түншлэлтэй болгож байгаа юм а. За энэ байрын төчгийн хүрээнд манай хоёр улс төр эдийн засаг худалдаа, хүмүүнлэг, бүс нутаг болон хоёр улсын хамтын ажиллагааны салбарт хамтран ажиллах юм. Айлчлалын үеэр манай групп хятадын яншаан нефт боловсруулах үйлдвэрээр орж туршлага судалсан байна. За үүний дараа хоёр улсын засгийн газрын хооронд газрын тас олборлох, боловсруулах, нефт бүтээгдэхүүн шатхуун нийлүүлэх, үйлдвэрлэх асуудалд урт хугацаанд хамтарсан бодлого гаргаж тогтвортой хамтарч ажиллах бодлого гаргахаар хоёр тал тохирсон байна. Өөрийнхөө одоо квотын хэмжээнд бол бид нар бас газрын тосны үйлдвэрүүд барих асуудал дээр хятадын тал санхүүгийн болон техникийн нэмжлэг үзүүлэх асуудал дээр бол ярилцсан байгаа. За бид нар хятадын талд гаргаж байгаа нефтийнхээ оронд бол нефт бүтээгдэхүүнийг шууд импортлох асуудлыг бас ярилцсан. За дараа нь бол гуравдагч орнуудаас авч байгаа нефт бүтээгдэхүүнийг хятадын үйлдвэрүүдэд боловсруулаад, тэгээд түүнээс газрын тосны бүтээгдэхүүн бензин, дизель болох юм бол шууд Монгол руу импортлох ийм асуудлуудыг бол хөндөд тавьсан. За өнөөдөр манай улс бүгд найрамд хятад ард улсад зөвхөн газрын тосоо түүхийгээр нь гаргаж байгаа. Хэрв дээрх санал яриа хилэлцээр бодлогууд батлагдаад амжилттай хэрэгжээд ихэлбэл манай улсын нэг улсаас хараат байх асуудал арилгах учиртай маа. Мөн дотооддоо боловсруулах үйлдвэртэй болж олон ажлын байр нэмэгдэх гээд таатай зүйлүүд ч хүлээж байгаа юм. Гэхдээ энэ асуудал хэр хурдан ажил хэрэг болж хэрэгжих нь засгийн газраас шалтгаална. Шууд дэлгэр цэцэг сайн зэнар мэдээллээ.